Энэ оны 8 сарын байдлаар улсын хэмжээнд 1 сая гаруй зам тээврийн зөрчил илэрсэн байна. Эдгээр зөрчлийн 72% нь нийслэлд 28% нь орон нутагт бүртгэгдсэн бөгөөд зөрчлийн улмаас 585 хүн амьнасаа алдаж, 4000 гаруй хүн бэртэж гэмтэж, 1300 гаруй хүн хөдөлмөрийн чадвараа алдсан байна. Тээврийн цагдаа цагдаагийн байгууллага тээврийн цагдаагийн албан 400 гаруй дуудлага бүртгэгдэж байгаа. А ингээд энэ 1.5 сая зөрчлийг бид нар илрүүлээгүй байсан бол нөгөө жилд нас орж байгаа 600 хүн тийм ээ жилд одоо хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн игнэрөө шилжих гээд байгаа 4000 хүн маань яах вэ хэд болж өсөх байсан байх гэдэг тав хүн дэс өөрөө тооцоолж хэрэгтэй. Бүр саяны одоо энэ 600 гэдэг тоо маань 1000 болцсон байхыг үүсэх арга байхгүй. Эдгээр зам тээврийн ослын согтуугаар жолоо барьсан, хурд хэтрүүлсэн хамгаалтын бүс зүгээгүй тээврийн хэрэгслийн бүрэн бүтэн байдлаа хангаагүй зэрэг шалханаас болж гардаг. Харин манай улсад явж байгаа тээврийн хэрэгслийн 81% нь найдвартай ажиллахаа алдагдсан буюу 10-аас дээш жилийн наслалттай байдаг байна. Энэ нь осол гэмтэл гарах дийлэх шалтгаан болж байгаа юм. Монголд 3 зүйлд анхаарал хандуулж хэжээ гэж хүсэж байгаа. Нэгдүгээрт нь бол согтууруулах хундааны үйл хэрэглэх үедээ автомашин жолоодохгүй байх. Хоёрдугаарт нь хурд хэтрүүлэх, гуравдугаарт нь хамгаалах бүс хэрэглэх, хамгаалах хэрэгсэл хэрэглэх. Ийм асуудал дээр одоо нэн төрөнд анхаарал хандуулчих юм бол өөрөө үхэл гэмтэл гэдэг иймийг 50% бууруулах болцоотой юм гэдэг хэлж гисэн баггүй. Тэгэхээр энэ өөрөө бид нар нэг санаанаа сан таагаад ингээд хэлж байгаа зүйл биш л дээ. Тэгэхээр энэ бол судалгаагаар тогтоогдсон зүйл. Гарч байгаа зам тээврийн ослыг жолооч нар дүрмээ мэдхгүйдээ гаргатгүй бөгөөд замаа давчлах, очих газартаа хурдан очих гэж хурдаа хэтрүүлэх зэрэг хэсэгэн зургийн дур мэдсэн дураараа үлдээсэн болж гарч байгаа юм аа.